За дэлгэр намдаргын ахлсан сонгуулийн ерхөө хороо анхныхаа сонгуулийг хийх шиг боллоо. Энэ жилийн сонгуул бол бас айтайхан шиг боллоо. Тэгээд айтайхан сонгуул боллоо гэдгийн цаа тал таны дүгнэлт яг гол дүгнэлт маань юу вэ? Яг хуулиндаа бид нэр энэ сонгуулийн ерхэлэгчэн сонгуулийн хувьд сайхан бид нар өөрчлөлт оруулсан. Үнэхээр болцоотой цэвэр сэмсгэр сайхан одоо хилам багтайхан шиг юм сонгуул явуулах хуулинд бид нар бас зөв хууль хийцэн байна уу? Эсвэл одоо өөр одоо учир шалтгаан байна уу? Энд дээр та нэг хэлээч. Яг энэ асуултанд нэг хариулж өгөөч гэж. Яг энтэй уялдуулаад бидний хамгийн гол асуудал бол хууль тогтоочны гол асуудал бол хуулиндээ шинжилэл, сонгуул болгоноор гарч байгаа энэ хууль зөрсөн асуудлууд дээр бид дүгнэлт хийгээд хуулиндээ өөрчлөлт оруулах асуудал шүү дээ. Тийм болохоор таны дүгнэлтэнд бол яг хуулийн одоо жишээ нь сонгуулийн ерөнхийлөгчийн чадвархийг сайжруулах хэрэгтэй байна гэсэн том дүгнэлт орж ичээ. Яг ямар шүү чадвархийг сайжруулах хэрэгтэй байна? Ямар одоо хуулинд орсон одоо хүрээллээр таны үйл ажиллагаа цаашаагаа одоо бүрэн дүрэн ажиллах боломжтой хаагдаад байна уу? Юу одоо ямар зүйлийг болоод энэ хуулинд оруулж сайжруулснаар бидний сонгуулийн үр дүн улам сайн болох юм бүх нөхцөл бүрдж байна гэж. За хоёрдугаар асуудал хүмүүс ерөнхийдөө дурдаж явчих суул боллоо. Автоматжуулалттай холбоотой асуудал дээр иргэн болгон тэр тусмаа одоо зуны сайхан энэ үйлрэлд одоо амарж байгаа зугааж байгаа иргэд маань байгаль газраа болгоно. Очсон газар болгондоо одоо сонгууль өгөх юм боломж олцоо бид нар нээх хэрэгтэй маа. Ер нь бол сонгууль зөв зөвтэй явахад бол иргэний эрхийг сонгуулаа өгөх боломжийг аль болох бид нар бол нээж өгчэйж бид нар энэ сонгууль маань эрдсэн бүтэн байх, бүрэн байх энэ нөхцөлийг бол бүрдүүлж шүү дээ. Тэгэхээр энэ автоматжуулалттай холбоотой асуудлууд хаа байгаа газраа өгөх ийм боломж олцоог бүрдүүлэх энэ зүйл маань одоо сонгуулийн хувьд хэрэг болтол болчиход байгаа. 91 сонгуулийн ерхөө хороонд За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр сонгуулийг эмх зэгцтэй зохион байгуулах зөрчил маргаан багтаа байх асуудал бол мэдээж эрх зүйн зохицуулт хууль тогтоомж асуувал эхлэх нь ойлгомжтой. Тэгэхдээ бол хууль тогтоомж бол дандаа амьдралын туршлагаар хэмжигддэг учраас ер нь бол одоо амьдрал гарч байгаа зүйлүүдээр хэмжигддэг учраас энэ бол бүгдийн зохицуулж амжихгүй ч гэсэн ер нь одоо байгаа хууль тогтоомж эрх зүйн орчинтой тааруулаад бид нар бэлтгэл ажлыг бол нэгт нямба зохион байгуулах ажил бол их чухал юм байна гэдэг одоо дүгнэлтийг бид нар хийж байгаа. Ер нь бол цаг хугацааны хувьд бол тулгуулгүй эртнээс одоо байгаа хууль тогтоомжийнхаа хүрээнд бол одоо сайн бэлтгэлийг сайн хангах нь бол одоо сонгуулийн зохион байгуулалтанд чухал нөлөөтэй гэдгийг бол бид нар одоо тэгж үзэж байна. За автоматжуулсан системийг сая таныхыг хэлж байгаа яг дантаа санал нэг байна. Яг гэвэл энэ бүртгэлийн сонгуулийн бүртгэлийн асуудлыг ирсэн чагсаалтаа холбоотой энэ бүртгэлийн асуудлыг онлайн болгох юм бол тэр одоо байгаа гадраасаа саналаа өгөх юм боломжууд бол бүрдэх юм байна гэж бас дүгнэлт хийж байгаа. За баярлалаа.